За самаас өнөр хүмүүс үзчихтэй. Тэгээд би орчсон буцаад ирлээ. Тэгээд бичлэгийг баг 2 сар 1 сар болчихоо ячив. Тэгээд ойр тус нэг жоохон интернетийн асуудал гээл нөөж барьна гээл тэгэл нэг тиймэрхүү асуудлыг завхарсан юмнуудтай болчихвол тэгэл бичлэг хийж чадахгүй яваадлаа. Тэгээд миний хэдүүлээ нөө ярьжсэн Dying Light гэж зомбитэй тоглоом одоо ингэ тоглох гэж сууж байна. Тэгээд одоо би яхаа сайн нэг жоохон ороо тоглоод гацчих нэг уу хэр байна гээ үзсэн. Тэгээд яса гайгүй л байлээ нэг 60 FPS-тэй. Тэгээд ямар ч энэ тоглоомыг хэдүүлээ ер нь өнөөдөр тоглож дуусгана. Тэгээд эртнээс тоглоно гэд бодсон байсан угаасаа. За хараад орчих шүү. За Кадир Сулейманыг за тэрний дүүн Хасан ухсан. Тэгээд Сулейман нөгөө нэг дүүгийнхаа хүлжээ орыг буруутгаад тэгээд тэр нөгөө нэг GR-ээс нэг чухал файл хулгайлцсан юм байна л да. The stolen file. It details the incomplete process of synthesizing a cure for the virus. За тэр файл нь болохоор нөгөө одоо энэ зомбиний вирусыг дарах нэг тийм бэлтгэсэн тийм файл юм байл. Тэр нөгөө нэг доохондоо бэлэн болоогүй байгаа болохоор ингээд хүний вид нөгөө маш юутай сөрөг нөлөөтэй болохоор нэг одоо ингээд хамаагүй ингэж яаж файлыг л одоо олуулахаар ингээд тэр нөхрийн араас гээд энэ хараа ингээд дотроо юм байна. Хүн явуулж байгаа юм байна. Suleiman has since gone underground and begun using a different name. Сулейман болохоор энэ хотод нэг арай нэг өөр нэртэй л энэ хотод амьдарч байгаа юм шиг байна. За чи Сулейманыг олоод тэгээд тэр нэг хулгайлагдсан файлыг олж аваарай л гэж. За шүхрээр ямарч ирсэн бол доош мууж байгаа юм байна харааны хотод. За гэс боо. Яа, тоо нэрэ. Хөл хогоцсон. Саяхан иж хүн байхгүй. Наад хөлийн углаад райс руу аваад. Стоп. Чанга дугаар бол өөдч ирж шүү. Йоо. Эрээр хойлбол чина дээр. Fall back. I'm zombie нутанд ороод ирсэн. Эй! Гараа цааваа. Манай хаалтсан ирсэн. За энэ нөхөр чад хэлсэн гэж. Ямар амар шүстэй хичээлээ. Tower. Get sick bay ready. Got a guy with a bad head wound and a bite on one arm. Амир гинцсэн юм уу? Амир одоо ингэж ичлээ. But I'm bringing in someone who might still survive. Бидний нэг юм уу? Харчлаа. За ингээл эхэлж байгаа юм байна л да. Тоглоом нь ерөөхдөө нөгөө нэг манай үуч GR-ыг нөгөө гээд байгуулгын тусгай ажилтан тэгээд нөгөө гайлгцсан файлаа нэг Сулейман гэдэг нөхрийн араас авах гал ингээл явж исэн чинь парашютаар ингээл нөгөө юу шүхрээр доош буугаал яжсэн чинь тэгэл хитэн нөхдүүдэд баригдаал. Тэгэл эхэлж байгаа юм байна л да.
pinch him. You're scared. Чимхээч айгаад юм үгүй айгаад тэгээ чимхээч. Нүдэнэчлээ. Дахиад нүдэнэчлээ. Тэр зомби юм уу? За хүүхдүүдтэй. За нэг байшин дотор л сэрлээ дээ. Нэрч энэ байшин дотор нь бол зомби момби нэтэр юм байхгүй юм шиг байна. Таавар байгаа гэсэн шүү дээ хэлээ. Таавар дотор. За. За FPS л гайгүй. Гайгүй 60 иттэй л бичлэг хийхэд. За чи одоо ингээл хүцэн өшөө 3 өдөр унтчаад хүүхдүүд айлгаад ах юм. Яан. Яач интлээ штэ чи харахгүй юм уу? За тоглож боллоо. 100 дугаар өрөөлөө оч босс чамтаа уул. Яа, мөрөлж гарцмаараа ямар аа. 31 гэж юу яриад байгаа юм гэсэн чи. Босс. За би 31 гэдэг нэртэй. That's your number. 31 гэдэг чиний дугаар 31 дугаар хүн юм байш. 31 дугаар инфект. Амир энэ залуугаас л өгцсөн юм уу? Чимээг бол. Наач удаа Амир антизинийг авна шүү дээ. Нөгөө юу болохоор саяны нөгөө нэг антизин гэдэг юм нь болохоор нөгөө нэг юм вакцин юм аа шүү дээ. Нөгөө нэг зомби болгочдгүй нэг тийм юм шиг байл л дээ. За босс юу энэ үү? Hey, I'm looking for the. Чи босс нь юу? What, am I too young? Би хитрхи залуу нэ. Эсвэл миний Афганистан ямар нэг холбоо You байна. wanted to talk to me? That's better. Do you remember anything? Know what you are? Yeah, I can see this is some kind of shelter. We call it the Tower. Нэг Brecken and his таамаа runners таавар put it all гэдэг together a юм. couple of months ago, and we've been here ever since. Hunting airdrops, scavenging, and rescuing people. Yeah, I wanted to thank that girl. Good, because if not for her, you'd already be chewing somebody's knee bone. Your antizin was totally crushed, by the way. Only thing Jade could salvage was your radio. Oh, great. So can I get So that би back, надад ч please? буцаага авч болох уу? Actually, I think I need it more than you do. Believe me, pal, that's not the case. Fine, take it. You know why runners put their lives in danger? For guys like you. So now you take the antizin meant for someone Миний else, гүйдэх and you хүмүүс won't чам even шиг share хүмүүс your gear идүүлээ with ингэж us? аваад амиа ирстүүлж байгаа чи одоо ингээ юм I don't have time to ингээд deal with your хуваахгүй bullshit. гэдэг юм уу? I've lost contact with one of our guys thanks to the fucked up radios we're stuck with. Одоо би Do something for me, would you? I don't want to see you or your precious radio anymore. So go be useful somewhere else. We don't tolerate lazy assholes here in the tower. Hey, be fair. I'm not би lazy. залхуу I'm биш just дээ. hey, boss. Босс. That last guy I mentioned, he's За only 13 level 24. дугаар давхарт You might нэг as well гар be алга trapped in a манай mine нэг cave. хүн алга болчиход Come байна back чи later. тэрийг очоод тэгээд яа аргал авар. And I'm not the boss. За Too тэгээд би young, босс remember? нүшээ. I'm Rahim. Намайг Рахин Brecking's in charge here. Brecken гэдэг хүн энэ газрын босс гинэ. За 13 дугаар давхар яасан гэж. Not lazy. За би залхуу биш шүү л гэж. Check or loss around за 13 дугаар давхарт нэр нэг нөхөр нь нэг гар налга болцсон байгаа гэсэн шүү дээ. Тэрийг явж болно. Where do you think you'll go? Чи хааш явж байна? 13th floor. 13 Getting some дугаар stuff for давхар. Rahim. Рахимд ажиллаж. 13. Shit. За өстө муухай ажил хийхэндээ айлт. Гэтэ би чи хийх ёстой зүйлээ хийх ёстой тий. Тимстэй гал. Өөс жоо англи хэл жоохон суг шүү тэгээд. Тэгэл ядж чадхаараа л тэгэл тав хүнд ойлгохдоор зохиол ингээ үргээд явахыг бодож байна. Jesus. Цусан далаа ямар хийж байгаа тэр. Хичтэй хүн ч хөтсөн юм. Чи хүүгүүд үж алах байт. За байхгүй. Радио нэжлэл хэлсэн. Crane here. Чи хаа байна? Чамааг хүлгээд 70 цаг боллоо шүү дээ. I lost my radio for a Би while. радиог Don't авах worry, the cover's болчихлоо. intact.
No contact with the tower's leader yet. Tower-ийн толгойлолттой уулзаагүй Taking байна. steps to blend in. Acknowledged. Time is of the essence, Crane. Remember that. There's one more thing. I got bitten. I've shown no symptoms, but the people here say I'm infected. Then you'd better get your hands on some antizin ASAP. Hadn't you? Help! Юу нөгөө алга болчихсон юм. За. Энэ ч л зомби байгаа юм байна л та. Тэр хэмнэгээр. Оо. Fatality. Яа. Би гараа зусчлээ. Эндээс наадхаас зогтоож байгаа. Чи наадхаа алдсан уу? You had to kill him, didn't you? God damn it. That was Санаадах чи миний ах байсан юм аа. Тэгээд би энэ доор түүнийг хатж ирсэн. Тэгэл. За тайвантай одоо зүгээр. Одоо би туслая. Raheem, this is Crane. Crane наа би энэ 13 дугаар тахалтай. Танаа хүн чинь зомбиноос зогтож аваад нэлээ хүнд байдалд орчижтэй. Чи маркараас явцсан юм уу? Наа чи аюулгүй байна уу? Yeah, it's safe enough now. Одоохондоо бол аюулгүй байна. За битүү хэлээрээ би энэ Линаг ихнийг явуул. Линаг явуулчих гинэ. Hey, hold still. Lena will be here any minute. За нана ээж Лина ингэсгэж байгаа юм. good to find some gas. За чи газ бас алкогол олох хэрэгтэй. Наа нийлэл тэгээд энэ цус алдахыг зогсоод юм. Судлаарай. Try to stay calm, okay? I'll be right back. За анхны тусламж л үзүүлэх гэж шиг байна. Metal parts. Duct tape. Nails хатаас. Алкогол нь болчихлоо шүү дээ. Одоо газ гэсэнтэй. Газ гэдэг чинь нөгөө юу хийлээ. Ингээд нэг юм яа зэ хөвөн өмжл юу ч лээ за мэдхгүй. Нэг тиймэрхүү юм байдаг шүү дээ. Ахны тусламж хайрцаг дотор байдаг. Duct tape. Okay, I think that's everything I'm gonna find. Let's give this a shot. За ямар ч илдэв янзын бас хажуугаар нь ингээд тоглоомын хажуугаар ингээд түүгээд лүүтлээд яваад байдаг л юм байна. За blueprint, medkit, crate. За ингээд medkit хийгээд нөгөө залуудаа очиж өгөх юм байна. За маа. Байгаарай. Okay, who's hurt? За хин ч. Let me see him. Goes in alcohol, huh? Pretty primitive, but За энийг хийж болох юм байна. Thanks for the help. За тусласан баярлалаа. Би одоо түүнийг ингээд өөр аргалчаа. Well done, 31. За сайн байлаа авч нэг. Дэс тэхүү амтаа аварцаа. За 31 шин залуу гэхэд муугүй шүү. Би одоо чам ингээд буруу дутуу нэлсэн юм шиг байна. За надад юу хийж төлөө би ингээд ингэж туслахыг хүссэн юм аа. За тэгвэл намайг над дээр хүчрээ тэгээд чи яаж тусч болох талаар чи ингээд ярилцъя гинэ. За нөгөө нэг амар доромжлуулаад ирсэн хүүхдтэй үнэлэгдээд ирж байгаа ч наа манай. Рахим нь хаа вэ? Хараа ингэж хот амьдрал бодтой амьдралэр байд юм болов? Alright, taken care of. За одоо ингээд шамархан байлаа. Өөр хийх юм юу байна гинэ. Well, let me think. За бодъё. Raheem, you are just smart enough to be dangerous, you know that? Omar told me about your plans for the nest. Explosive charges? Really? Yes. Explosives? Oh, I never please. said that. You can't tell a convincing lie to save your life. I know what I'm doing. Yeah? You think you can't die? You're not my mom. No, I'm not. Our mom's dead.
So you might want to be a little nicer to me since I'm the only family you have left, especially now that Amir is gone. You're Jade, right? Jade. I just wanted to thank you for what you did for me and tell you how sorry I am for your loss. I owe you and Amir my life. Yeah, you do. You want to return the favor? Keep my dipshit brother from killing himself. За энэ хоёрын болохоор ихчтэй хоёр юм байна л No та. explosives, Rahim. Тэгээ энэ сая манай Nest гэдэг чинь одоо юу вэ үүр гэд Nest гэдэг юм дээр л тэсэг бодсон ашиглах гэж нэг ахын толгоогоор хэвчээглүүлчихлээ л та. За бас за би одоо брейкэндээ уулзч болох уу гэхлээр хуцаас олоо би өрөөнд чинь нэг Something wrong with what I'm wearing? You need something that fits the job Brecken wants you to do. Call me when you change. Брейкний хийх ажил чи тохирсон хувцас өмсөх хэрэгтэй. Яваа хувцаас л дээр 194 үргэнэ. 194 үргэнэ. За явж хувцаас олноо. Энэ юм уу? Player stash. This is your player stage. You can change clothes here as well. The master stage. За. Change outfit. Okay, Okay, Rahim, I'm ready. Where do I find Brecken? Not so fast, 31. За Brecken-тэй хизээ уулзсан чинь за бити яараа. So get your ass up to the gym. За зэт манай жин дээр ихе хүрээд ирээ гэн дээд давхарч байгаа гэн. Жин манай заалын түрээд ирэх нэ. Заал мал гэж бас байна аа. Rahim, I don't see you. Where are you? Чаа би хачаа харахгүй хаа байна. Өөрхөө. Well, what are you waiting for? Get over here. Press and hold space jump grab the laser. За. Бэрэч. За бол ингэх юм багт. Want to feel right at home? A crane? On a crane? За. Нийлээ өндөрт унчгүй дээ. Гүгээрээ. За. Тэр зогсож. Welcome to our gym. За манай жим тастай юм байна. Гүүхийг сурах хэрэгтэй. What do you mean learn how to Гүүхийг сурах run? гэж юу яриад байгаа. Just do what I say. За All зүгээр right. миний хийгснийг хий заяа. Jump down to the very bottom. Одоо тэр доош өсрээд. Are you nuts? I'd kill myself. Тэнийг юм уу би хүчтэй юм байна. Don't be a wimp. Come on, you can't be serious. Илүү чи лифтээс яриаггүй л хүтэй гэсэн чи харчи. Өөр өсөрч. Rahim! My leg. Jesus, don't move! I'll get help! I was just fucking with you. Son of a Чамд зүгээр bitch! тоглож ирсэн. You can't take a joke. Яас чи тоглоом даадгүй нааша доошо буугаад Get your ирээ. ass down here. Christ on a crutch. За. Holy shit! Holy shit! It's a rush, isn't it? But don't blow your load just Арай yet. болоог байна. Синчээс өшөө зөндөө Survive байгаа. outside. You got to take advantage of the terrain. За гадаа чи зогсож байхдаа тэр нэг юу нэг иддэг зомбинууд авирахтаа маш муу байдаг. I've got some typical situations set up for you. Идэгч Let's see how you handle them. тийм ш. За чи юу хурдан алга болчихсон. Sometimes it's better to crawl through the low, narrow passages. Eaters will have a tough time following you. За. Try not to slow down once you start running. Outside, if you stop, So you're гадаа probably dead. Not bad. гадаа гүйж явахдаа удаашрах юм бол бараг л ухах байх таа гинэ. За бас нүүб гэхэд муугүй шүү гэчаач. За ишээ. Унлаа. All right, get up on that scaffold and don't fall, because there sure as hell ain't no net.
muscle up. You won't survive За outside. чи for 10 энийг minutes. You энийг can't л хийж чадахгүй бол чи гадаа 10 минут жамж явахгүй гинэ. Па. Юу сарвагч шиг амар хол өсөрч. Good job. За сайн байна. Okay. Time for the За real одоо test. жинхэнэ тест. Get back to the crane. Каран Make use of лугаа буцаад anything and түрээд ир. everything while you run. Одоо энэ паркур хийж та. Okay, that's enough. За You've got some serious чи natural чамд talent, одоо man. ингээд байглаас заяасан тийм авьяас байна. You done this before? Чи өмнө юу Hardly. хийж ирсэн үү? Closest I ever came to this was running track in high school. За их сургуультай л иймэрхүү юм хийж ирсэн л. Never seen anything like it. Каран лугаа яаж уцх вэ? За зүгээр энэ замаараа л яг ингэж явах ёстой байсан юм байна л. Тэгсэн чинь ёо. Ёо, яаж ч юм. Talk to me. What's going on? Гэтэ л та юу болоод байна? Something. За нийгэм буруу байна, Рахим. Rahim, Над what just happened to me? би яагаад байна? Oh shit. I bet you're having your first Чи одоо эхнийхээ сижүүрийг одоо ингээ авч байна. Зүгээр гяс буцаа өрөөд ирнэ. Сижүүр гэдэг чи одоо нөгөө юу гэдэг вэ? Шинж тэмдэг одоо нөгөө юу харуулт тиймэрхүү юмыг хэлж байгаа юм шиг байна л да. Манай онч нэр эхэндээ тоглоом эхэлж байгаад хазуулаад нэр халдвар авчихсан шүү дээ. Тэрнээс бол ингэж яах шиг л байна л. За яар юу болсон? Rahim, what the fuck was that? Энийг юу байваа? Би одоо ингээ хувраад байна. Most likely no. Өгүүлдэ арай At least not yet. болоогүй. Seizures Энэ remind you that you're сижүүр надад infected. чамаагаад You ингээ better go see Dr. Zera. доктортойг сануулж байгаа юм аа. Чи доктор Зэрээ дээр очиж тэгээд тэр чамайг шалгаад ингээ яана. Talk to the quartermaster. He'll gear you up so you can go outside without За чи getting your head квартер bitten off. мастертай ярилцаа тэгээд юу хэрэгслээд нөгөө зэвсэг мүсэг аваа гэх гэж байна. Put some power into it. And 1 and 2. Come on. Some kind of winter infection? Бүр ингэж доороос лефт нь яваач. Заавал энэчнээс ингэж лефт нь суулгах байсан юм уу? Гэл тойруулж мариулаа. All right, they've given me an actual job, and nobody suspects I'm not who I say I am. So far, so good. And once Dr. Zera helps me manage these symptoms I'm dealing with, I'll be even better. So за квартер мастертай ярилцсан. Квартер нь энэ шүү дээ. Чи нөгөө шинэ юу скаут уу? Рахим чиний талаанад радиогоор Yeah, that's хэлсэн. me. Name's Crane. I'm not gonna bother learning your name till you survive a few days, but За here, тэгтээ this is for энийг you. чамд өгөө. By the way, word around the tower is you're just another deadbeat in line for food on Antizin. By which I mean, the people here don't much like you. But don't blame them. It's easy to get paranoid when you're isolated. And since somebody's jamming communications to the outside, there's plenty of paranoia to go around. Whole damn city with nobody to call for help but ourselves. You bring me some supplies from the airdrops, though, and you'll see people change their tunes in a hurry. That shit's a game changer. Thanks. I'll bear that in mind. Listen, is there anything else? I'm in a bit of a rush. Also, if you're looking to get more popular, you can try helping folks. Do a few favors, they might like you more. Might even find a woman.
Keep your warm, man. За тэгээд юу airdrop-оос нөгөө онгоцоор нэг airdrop-оос нэг supply дунгдаг юм л те. Тэгээд нөгөө юу тэр supply дотор нь болохоор ингээл нэг хоол мол антизин метр унгадгийг гинэ. Тэгээд одоо тийм supply drop-ыг quarter master гэдэг энэ залуу дээр аваач чих юм бол одоо ингээд хүмүүс ч юм тус дуртай болох байхаа гэж. Яач. За шинэ залуу гадаа болгоомжтой байгаарай. Бидтэй тэргөө өөрсдийнхөө маш олон хүмүүсийг алдсан байгаа шүү л гэж. Яа. За гадаа шүү дээ энэ навцч битүү зомби байгаа да. Okay, noob. We got Dr. Zera set up in a semi-trailer on a fenced-in playing court. When you leave the tower, hang a left and head due south. You can't miss it. It's Crane, kid. All right. Crane. Just keep moving. There's no time to take in the sights. And try not to make too much noise. Sound attracts those fuckers. За чанг дөө аль болох гарахгүй байх байгаадаараа нэг амар зомби нус чүрээд ирэх шүү л гэж. I hope those rotting fuckers never figure out how to climb on top of a van. Doctor? Hello? Anybody there? Camden, are you there? So I'm supposed to get a vaccine? Вакцин хийх хэрэгтэй юм аа гэж үгүй яаггүй энийг антизин гэдэг юм аа. Suppresses the symptoms here. За ишээсөө. Antizin одоо ингээд юу best the GRE could do. Inevitable. So there's no cure? It's a variation of rabies. There's no cure right now, but you see I've been running tests on both antizin and infected tissue. A cure is possible. Definitely. Одоо ингээ ийм хийх бол вирусыг дарах ийм хийх бол боломжтой. Тэгээ доктор Camden гэдэг нөхрийн тусламжтай бол би хийж чаднаа. Who's Dr. Camden? Доктор Camden гэж чинжлэг юу бас нэг имжлэг юм байна л да. Trap Sector 0 гэдэг газар баригдсан байгаа. Бид нар радиогоор ингэж холбогддог. Энэ радио нь илүү холбоо илүү сайн байсан бол дээр ихгүй. I tried injecting recombined versions of the virus into chunks of meat and leaving them around the city, hoping some of the infected would eat them so I could observe and document the results. But they didn't? It bore no fruit. I'm ashamed that I wasted so much time on it. Тэрсээ компьютертэй зүүдод болон Dota 2 лого эснэг буюу бүр орчих. In any case, all right. I'm quite busy, so on your way now. What was I doing? Гэж байна. За нэг иймэрхүү юм болж байгаа юм биз. Zara checked me out and gave me another shot. Зэрэд үзүүлчлээ, тариагаар ирүүлчлээ. Антизин. Наа чин жаа үзүүлдэгтэй ингээд зүгээр ойлгож байна. So, time for a real trial. Go talk to Spike. So Spike-тэй ээлжиж байна. Зэрэгийн трапны яг хажууд нөгөө. Зод одоо жинхэнэ анхны ажлыг наад Spike хийж байгаа юм гэж. Survivor rank up. Hey Spike, I'm Crane. Just what I need. More unskilled labor. All right, shut up and pay attention. There are two types of airdrops. One is food, first aid supplies, survival gear and such. The other kind is filled with antizin. The GRE sends in a one-way video feed that lets us know when they're on the way. Look, the trouble is, the airdrops with antizin keep getting raided by Rise's thugs. And without antizin, we're basically screwed. Rise and his boys only operate during the day because going out after dark is a dandy way to get killed. But the next two antizin drops are coming down right at sunset tonight, and Brecken means to go after them. This may be our only chance to reach the airdrop. What's my part here? Well, as I said, going out at night is basically suicide. Or it would be if I hadn't been setting up safe zones and traps out there for weeks now, which I have. Now, Brecken and his team will be okay tonight so long as you get out there now and arm those traps. That's your part. All right. What are these traps and how do I arm them? You'll see. I'll be talking you through it. Just remember, without these traps, Brecken won't survive the night. And if he doesn't come back with antizin, we are lost. Before you head out there, grab some firecrackers. Made them myself. They make the finest stretchers to get in trouble.
supply-д унгадаг. Тэгээд нэг нь болохоор хоол үнстэй нэг анхны тусламжийн supply. Тэгээд нэг нь болохоор зэвсэг үсэг хувц унаар нэг тиймэрхүү юм унгаад гинэ. Тэгэл тиймэрхүү юмнууд унгаах болгонд нэг rice гэдэг хүмүүсийн нэг дагуулууд нь тийм унгаах тоолонд нь л яг очиод авчаад байгаа байна л. Тэгээд одоо тэр air drop-уудыг нэг шөнийн цагаар бас унгадаг. Тэгээд шөнийн цагаар унахт нь явж авахын тулд нөгөө нэг ингээд одоо ингээд энэ спайкинг хийсэн зангахгүйгээр тэр шөнөөр тэгж явна гэдэг бол бүтэхгүй байгаа юм байна л та. Тэгээд одоо энэ шөнө хитэн нөгөө нэг занг итгэвчүүлгээл намайг явуулчих шиг л шүү дээ. За. String. Okay, first So not car, Open not the machine. hood, connect the Car. battery, Church. turn on the trap. За одоо иймэрхүү зангал юм байна л дээ. Нөгөө трейлер дээр харсан. Is anyone outside right now? За Urgent гадаа help хинэг юм needed. байна уу? I'm Би outside, гадаа working байна. for Spike Spike. ажиллаж байна. Your crane, right? Трейн үстэй те. За сонсч юм. Манай нэг гүйдэг хүн маань One of our safe houses from ингээд Brecken's. брекний даалгаврыг билүүлж явахдаа нэг сейф хаус дотор нэг зомбинууд баригдсан бүслүүлсэн байна. Alright, Тэр I'm on it. туслах хэрэгтэй байна. За би одоо очлоо. За насаа юм брекний нөхдүүд брекний даалгаврыг билүүлж явж байгаа л нэг газар зомбинууд бүслэгдсэн юм шиг байна. Тэр тэд нарыг л аврах гэж болж байгаа шүү дээ. Nice. Gauze. Alcohol. За энэ зомнууд нь очиж тэгэл айхтар амир ардаас гүүжрээл барайл авдгуул юм байна те. Их зомбууд тоглоом чинь зэгдэж шүү дээ. Зомби бол ардаас хөөхөл барьж аваа л идэж угаал. Okay, Jade, I'm here, along with some infected. За боломжтой байгаарай. За энэ хоёрт өргөцчихэд байна тийм. Уцгаан маа. Чумаагүйсэн. Биси. Юун дээр дараа өшөлч. Search dead bodies for loot. Okay. Энийг үцээ. Аа. $18. Тамхи. Энэ ч бас юмнууд биш шүү дээ. Q-гээ дарж ингэж ямар нэг айтем ингэж хайт юм билээ. Тэр нэг таалагдсан. Nail plank, floor plank. Oh, Charles, zombie. I think it's too late for this guy. Alright. Finish it. Just don't let him suffer. Okay, it's done. Авах гэж явсан зомби болцсон байж тэгнэс. Now hurry. You still need to turn on the lights. That's the only way to make this place safe. Наадаагаа гэрлээ асаа тэгэх юм бол наа чи шүн аюулгүй сейф зон болно гинэ. Батл журнал. Болцсон. За ингэ сейф зон болчихж байгаа юм шүү дээ. How's it coming? Got the lights on? Almost. Just give me a second. За дээвэр дээр гарч нөө GR-ийг ихтэй байна. Crane here. Report. Okay, I met this doctor, scientist type. Got him set up in a sort of research trailer, and he's working on a cure for the virus. His name is Zara. Hello? Secondary objective added. Maintain your cover and secure all of his research. Acknowledge. Your stolen file still takes top priority, though, right? A
Affirmative. We find it unlikely that a single researcher working out of a trailer could produce any significant results. But if he does, we want to see it. Jade, it's done. Good. We'll need to prepare more places like that one. We've got more spots picked out for future safe zones. Spike will mark them on your map later. And Crane, thank you. Crane, баярлалаа. Back to you, Spike тавцаа голдъё. Right now, you need to get back to our main task and arm the next trap. Дараагийн зангийг төвчүүл. Got it. The infected are all over the street. Зөө эдгээр ч хаас агуул биш дээ. Off the street. Try to stay on the rooftops. Яа дээрэл байж байхыг өдөр тэд ч юм хурж чадахгүй гэнэ. You still have some firecrackers, don't you? Just throw some into the На firecracker-ууд нэг тийш шидэл надуулаа гаргал гинэ. Оо ингэж төсөн. За. Өөстө ширэлсэ. За хазаад авсан одоо яана. За чээ. Ой. Моцгон. Моцгонч. Тэстэ амар улаан цаа яг хажуудны юм итгэжлээ зогсоод байсан. За бүгд болчлоо. Ёо. Ёо. Spike, these freaks are everywhere. If I need to use a trap, how do I activate it? You can't. I told you, they're only for the night mission. Shit. Okay. За. Одоо шөнийн даалгавар одоо хийхэд яах хэрэг болох юу? Зангайг очиж төвчүүлэх юм да. Ёо, хүүгээ. Яана нөгөө амар here. 3 times brighter than an ordinary street lamp. Gives the infected quite sunburn. The big lock move the pain with status За. Just a big range cigarette тамх. За. Хүрээдэрсэн. Маа. За. Ингээл иймэрхүү юмнуудыг л итгэжүүлэх юм байна л та. Маач. Agility level up гинэ. Оо, энийг юм ямар хэцүү юм байна гэдчихээд байгаа. Бүгд нөгөө нэг амар юмнууд сонсож шахаад байгаа. Energy bar. Энэ жоохон юм нөхдөй байна. Өч ямар дарамттай юм бэ? Йоо, унлаа штэ. За энийг гэс. Хоп. За одоо 2 үлдсэн үү? Йоо, яг энэ авдал нөхөр. За энэ үнтэй. За энэ дөрвөө. Оо. Хурцдаг шүү. Okay, lights are all set. За бүхэлдээ болчлоо. За дараачихын яа. Одоо тэр шүү дээ. Та. Энэ шон дээрээс л үсрэх юм өстэй. Оп. Йой, за. За бүгд болцсон уу? Оо, дахиад нэг яа гинэ. Засаж дахиад асаах юм. Энэ зомнуудын дундуур нь ингээс өнгөнээгүү гарч чадвал асуудалгүй. За бүгд болцсон уу? Fuck, Spike, the whole goddamn district went down. What the hell's going on? Унтарчлаа шүү дээ.
дахиад л шүү зөө сонсч. Наач нэг жижигхэн юу цэглэгээ станц байгаа ажууд чинь тэрийг очиж шалгаадах гэнэ. За. Энийг олгоч. Онгооч. Хугарчлаа шүү дээ. Йой, хүрээч. Ямар хийж зов. Аллаа шүү дээ. Юу танк юм уу хайш. За энийг хэлбэл. За. Рутер. Нийлэн бүлээн нөхөр энэ гэсэн. Тэрнийг мартаас нь гараад ирэх. За, нэш. Ваа. За, дэлбэрээ чи. Үе. Ой, тийм хэлвэт. За, энэтэй ч алдчихж байх. Бас нүрээрээ. Гэс хажуугаар сүмнээ мөрч. Энэ дотор. Face spam. Why? Yes. Alright, I've got the substation reset. But if the grid shorted once, you know it could happen again, right? You leave the electrical engineering to me, okay? Just get your ass to a safe zone. So зүгээр safe zone руу яваад тэнцэнэ хоноож одоо шөнөөр ингэж тааварлага ингэж тэгж явна гэж байх ч хааны юм ярьж шít. Ой, үуч X-ray зөгч өгч штэ. Наач. Ямар 7 голт юм бэ? Out of combat system. Маа. Хоёр нэрэлээ л биш. Нүхцэн үү. Ой. Алкогол. Тэмх. Трийн авчтай яа тийм зардын бахт тий. Энэ доогор гарахтай гулсаж гарсан билээ тий. Тийм юм байдаг бахтай тоглоомд. Болоо. Тэр одоо энэгээр ингээ гулсаал гарчихгүй ингээл хэсэг мөлхөд гарчиж байгаа урамгүй харагдчихсан. Safe zone мань хаа байна. Штэ ямар хоолоо. Ойна инчил хэлт. За. Шүүн гэж. Ui. Сэ ямар гिचсэн ногоон зомби байсан бэ? Цухтаач. Энэ сейф зонд орж зайна. За Крейн би чамд юугаар за энэ ч нэг сон ногоон байлаа. Заваа тэгээд намаа харангуудаа цухтаачлаа. За хангалттай мэдээлэл биш байна да. Тэгтээ ч дахиад нэг харах юм бол надад митиг дээрээ за юу л гэж. За ингээ орон дээр унтаад өглөө болгочихдаг юм бэ штт. Ой. Крейн сэрцэн үү? 10 цагийн дараа. За нэг боо юм болсон. Ярилцах хэрэгтэй. Okay, give me a sec. За одоо
За үрээд ирсэн спектр. Crane. First of all, you did great. Хэд бол чи тэр гадаа гахалтай байсан. And to start with, use a UV flashlight and a remote control. You run up on a За энэ UV flashlight тэр volatile гээд зомбидэд таарах юм бол ашиглаарай. You got it? Got it. Perfect. За одоо Now for the bad news. Муу мэдээ гэвэл Despite your efforts, Brecken's mission failed. Брекний даалгавар бүжгүүлсэн. Тэр зүгээр тэр амьд ихтэй чи тааварлуу буцахтэй Jade Scout-ыг дуудсан тэгээд бас жижигсэн гинэ. Юу эвгүй эргэж харж бартыг. Report meeting-д тааварлуу гэдэг. Одоо бас дахиад нөө GRE-гийнхтэйгээ холбох. GRE сонин сонсогдоод байгаа би хэлмээр. GRE Crane here. I'm about to have a meeting with the tower's leader. Tower-ын толгойч уулзах гэж байна. За чи тэрнтэй уулзаад бидний мэдээлэл юу тэрний талаар мэдээллийг тэр тухай одоо биднэрт мэдэгдээрэй гэж. Power cable, coffee ч тэрэн ч одоо яадаг ч юм байгаа батарейс бол хэрэгтэй болол энэ ч байж байгаа л үү. Юуан spend skill points. За одоо л нөгөө нэг тааврынхаа толгойлогч break ингээд залгуутай уулзах нь дээ. Тэгээ ямар шүүн байдгийг нэг царайг нь харъя та. Jade called a meeting in the tower. It's my opportunity to finally meet with Brecken and confirm his identity. Crane. Listen, Brecken and a team of runners went after an airdrop last night. Breck бас манай гүйдэг хүмүүст өнгөрсөн шөнө airdrop авах гэж явж байгаа. Тэгээд алдцсан. Тэгээд Rice-ийн хүмүүст нэг гимтэйгээ тэгээд бас өөр хүмүүсийг алдсан. Тэгээд Breck одоо өөрөө ганцаараа тэгж явж airdrop авах гэж зүтгээд байна л гэж. We need you alive, you idiot. Чи бидэнд амьдараа хэрэгтэй штэ бангар минь ээ. Act confident. Brecken, Lena. Maybe you can get through to him. Run boy гэ трейлер дээр гардаг. Энэ юм биш штэ. Who's your friend? That's Kyle Crane. Kyle Crane. Look, Brecken, the last thing we need is for you to go back out there. We can figure out another way without jeopardizing you. Right, Crane? I'll go. I'll do it. Right. Yes. Crane will go. He'll be happy to. Yeah. Jesus. No offense, friend, but you're as green as grass. You can't just чи бүр ингээд өвсшиг ногоонороо иргэлцсэн байгаа юм чи чадах юм уу? And Lena's right. You need to be here taking care of the towers, convincing them the world's not over yet. Oh, hell. Maybe one more try before we go to Rice. Yeah, okay, fine. Good luck, Crane. Jade, a moment. Jade, Head for the cauldron, I'll be in touch shortly. За ямар ч гэсэн нөгөө нэг Brecken бас энтэй гүйдэг хүмүүс нэгэл таазаа хийж байгаа. There's something else we need to discuss. Brecken маш толгоонд толгоо байсан мэт тэгээд ямар ч толгоонд амар хүнд бэртэл авсан. Now he's starting to have seizures and I don't have any Loratrax. Yeah, I doubt anyone does. Anti-seizure drugs were being passed out like candy when the infection first started. And the stores ran out weeks ago. Yes, that's right. How do you know that? Look, what do you need me to do, Lena? There's a man in town named Ghazi. He's not altogether there. His mother had epilepsy, so he used to pick up medicine from her each month. She died 2 years ago. But Ghazi was going to the store, pick up her prescription.
He likes his routine, and Gazi can be very insistent. So, they kept giving it to him. You think he's been stockpiling it all this time? If he hasn't, I don't know where else we're going to get it from. Gazi lives under the overpass. And don't mention his mother's death. He won't understand. Нэг брейкний одоо энэ толгойд ирсэн байгаа болохоор нэг гази гээд нөхрөөс юм аваад ирэх гинэ. Тэгэл нэг гази гээд сайн энэ ярьсан залуу нь болохоор нэг сар болгон нэг ийм цуглуулд юм байна л дээ ээжтэй зөвлөлт. Ээж нь болохоор 2 жилийн өмнө өнгөрсөн ч гэсэн тэгэл цуглуулал байдаг гинэ. Тэгэл гази нэг сайн юу хөрмөж жоохон сумтай нөхөр юм шиг байна. Тэгэл тийм болохоор тэгэл тэр нөхрийг supposed to go for the next airdrop right before sunset. Jade will be showing me the ropes. That won't be awkward at all. Тэг чи одоо илүү өөр даалгавар хийх гэж байгаа шүү дээ. За GRE ёо за мэдгүй. Нэр хэлхэж яг сонин сонсогдод байна надад л. GRE-гийнхэнтэй бол GRE гийнхэнтэйгээ холбогдно. За нэр хагарцсан радио гэж үү. Crane here. Report. Tower boss is named Brecken, and he's definitely not your man. The other likely suspect is this warlord, basically, local guy, calls himself Rise. He's hoarding Antizen and then gouging the hell out of anybody who wants to buy some. I'm on a mission to get Antizen from the airdrop. If I don't succeed, they'll have to come up with something else. Good job, Crane. You're doing well. Stay on task. We'll be in touch. Be sure to call us immediately if and when you get that Antizen. За чи антизин хэрвээ олох юм бол тэгээд биднэрт хамгийн түрүүнд эхлээ заавал мэдэгдээрэй л гэж та. Crane, 3/4 of all airdrops fall in the cauldron. So if you start from there, you'll have the best chance of getting to that drop before Rice's men do. Oh. За нөгөө airdrop унсан бусд нь ороод ирсэн. Хааста. Jade, I'm getting close to the drop zone. Good. Find some shelter. Oh, not ямар хэцүү. Most of the drops seem to fall exactly in that area. Йой. Оо, ч ямар амар юм бэ. Өөртөө юм зогдод хүцгээч. Энд ч нэг юм шүү дээ. There's a crate. It looks intact. I'll check out what's inside. Ямар учиртай бол юм ярихгүй мөхтэй. За тэр яг энэ шүхэр нь энэ шүү дээ. Нэвэш л яаж гарах вэ? Цаашаа байж. Явраач. За энэ airdrop нэмстэй. Чаас юу ч байхгүй шүү дээ. За дахиад airdrop нэгж байгаа юм байна. Тийм шүү дээ. Энэ хүн нэг хоёр airdrop болчихсон шүү дээ. За чи наанаас ингэ хол биш байгаа юм чинь наатгаа гэс чамаас өмнө хин нэг очиж авахаас өмнө гэс наатгаа очиж юу тодгоо ол гэж. За одоо мэдээж наа тийш нь очих гэж уханцсан байтал тэгэл нөө Rice хүмүүс нэрэл авчих нь ойлгомжтой шүү дээ. Ажилт хэлээвэл тэр бол угсаа ойлгомжтой л дээ. Тоглоом л болсон байна. Ч юу болон зомбитайгаас рүү ирээд. Өө ямар амархан ядарч юм бэ? Жохон гүгэл ядарч. Jade Rice is first. Fuck. Okay. Don't try to find them. Find the second one. Look for the smoke from the flare. The crate should be close by. За бити надуултайгаа байл тэгээ зүгээр
нөгөө airdrop-ыг болоод тэгээд яа л гэж. Тэр хэлсэн шүү дээ. Jade, I'm almost there. I can do this. Зэн орой болох гээд байна. Чи нааш урд буцаад ирэх хэрэгтэй гэсэн чинь манай. За би одоо бараг ирчээд байна. Чи хийж чадна л гэл зүрхэлж ийн л та. Оо. Парашютны нөө тэр доор шүү дээ. Оо энд нэг хоёр нөхөр сайхан зоонглоод очих шүү дээ. Өвөөцгоо. Ваа. Ой. Энэ хажууд ирчихсэн шүү дээ. За өөжгөр өгчүүлээ. Жогон нэг өшөө. Нөө зипсиг идэрчлээ. Оо энэ дахиад атчихлаа шүү дээ. За энэ би бүр баларсан утгагүй зов юм. За ширээний хөлөө авч байгаа. Май чис. Йоо зөвсө. За энэ хоёр зоон билаг намайг амар хараа зогсоод идэв. Соёлтой. Нэг нэгээр үзгээд тэр амар UFC тулаа үзэж байгаа юм шиг наа үс. Тухтай нардгүй үзээ зогсцоож идэв. Маа. Йоо хүчнэ. Хүчээ. Кофе. $18. За энэ ч байхгүй гэдэг өөр хаа энэ юу? Herb. Энэ ч байхгүй гэдэг өөр хаа нэг хөт те. Эйсх. Одоо нэр GR-ийнхтэйгээ холбогдсон шүү дээ. Crane here. I'm about to recover an antizen drop. Antizen drop төр хүрээд ирлээ гэсэн чи. За байна. Time to turn your attention to Rise. Listen closely. Анхааралтай сонс. Very possible that Rise За Rise бол бидний хайж байгаа юм. За чи ямар нэг airdrop antizen What? What болоодгаа устдаг гэнэ. Яагаад гэсэн чи? But there are civilians depending on this stuff. Our plan is focused on the greater good. Remember that. Оо манай хүн тэгээд нөгөө тусгайгийн яг нэг ажилтан болохоор тэгэл даалгавар нэгийг аваа хармаалаад байна аас. Тусгайгийн тийм нөгөө нэг ажилтсан болохоос цаанаас ялж нөгөө дээрээс өгсөн даалгавар болохоор тэгэл даалгавар хийлжлээ байна л т. Jade, I'm at the airdrop. So би airdrop дээр байна энэ antizen алга худлаа ирээс. За одоо боломжтой байгаараа наач шүн болцсон биш шүү. Тэгээ наадвал та бити харагдчихаараа хэлэх. Яана нөгөө нэг амар шүн гүндэг нөхцөлтэй одоо хөдөлгөндөө. Яа fuck. Гүгээч яагаад зогсоод байгаа юм бэ? Оо энэ юу руу авираад ретард зэрэлээд байна. Энэ яа. Гүгэрээ. Юу яас гэж ядраад байгаа юм бэ? Гүгэ ягаад ч гэж ядраад байгаа юм. Жоохож гүжиглэх гэж ядраад байгаа юм даа болоос. Яй. Ямар авир дэмжтэй зөгцсөн энэ бүр хамаг шар ус басгаж байна манайхаа яана. Би энэ бар идэх баригдаад өгөх байхаа энэс зүгдэж чадах нь. Яа ардаас амар айхалж өглөөл гэж шин. Йоо. Урт. Үлдээ яага зогсоод байгаа юм бэ? Юу гараад ирвэ гэж байна. За илүү. Crane чи чаднаа. Гүгээд байгаарай. Ядарч болохгүй шүү. Илүү. Дахиад харагдчихлаа шүү дээ. Үе гүйжлтэй гүйжтэй. Fuck. Илүү одоо жоох тутав. За тавар маань инүүхэн индөө шүү. Crane. Йоо за тавар руугаа бараг ороод ирлээ шүү. За тэгээд манайхаа итлээ ямарчсан энэ удаад амжилттай шөнийг давж гарч тавартаа орж иж ядлаа тэгээд ямарчсан. Энэ удаагийн бичлэгээ хэдүүлээ өгөр өндөрлөө бас тэгээ овоо хэдэмнэ тоглож тэгээд энэ хөө бичлэг маань таалагдсан бол лайк, subscribe, share. Тэгээд
Дараагийн бичлэгүүдээр хэдүүлээ. Дахин уулзлаа түр баяртай. Peace.